Хөрлөгөө тэж авч чад, нэвтрүүлэлт оролцуулсан баярлаа. Баярлаа. За, та хоёр мэдээж үзэж байгаа хүмүүс бол хийхин та хоёрыг таньж байгаа. Өөрсдөөсөө гэхээс илүүтэй нөгөө гэр бүлээ танилцуулах. Тийм, яг хамгийн анх битээр тэгж танилцаа, тэгж яаж ирсэн гэдэг талаас нь танилцсан. Хой хуваа биш. Нүгэлт хоёр. Тэр чи одоо ингэж буцаагаад нөгөө хөөгд бодохоор тийм одоо нөгөө учрах хэстэн хүмүүс учрах учирдаг гэдэг шиг нэг тийм л хувь тавилангийн ирэхээр л учирсан юм шиг байгаа юм. Хувь тавилан битээр учруулж ий. Бүр хамгийн анх болохоор нөгөө хай тав гэж өсөн шүү дээ, тийм. Нөгөө Facebook ерөөсөй байхгүй тийм яг хай тав гэж байх үед харсан байна шүү. Манай хүнийг болохоор одоо манай хүнийг одоо манай нэг таньдаг дүү одоо санал болгоод тэгээд тэг ийм одоо хөөрхөн хүн байдаг ийм ондг бол мэдгүй надад ягаад ч ингэж нэг рекламдуул гэсэн юм. Тэгээд би тэр нь аа тийм үү гэл тэгэл та ганц үе энд бас ганц үе гэдэг юм дээрээс. Аа тэгэл тэгэл тэр үед л нэг тэгж харж тэр чинь тэр чи одоо баг 2009 сарын ше 788 оны. Тэрээс хойш бүтээр чинь дараа нь ураж байгаа нөгөө гоё гэд брендинг. Арай танилцуулгын зураг авчихсан. За тийм. Каталогны зураг авсан. Тийм, каталогны зураг авсан. Манай юм мэрэгжлийн хэл байлаа. Оновчтой хэлэх. Би тэрэнд нь анх нөгөө намайг нэг ороод өгөөч гэдээ дуудаад. Аха. Дуулаатаач гэд. Тэ чи нөгөө яг дуу хоор гэдэг урамтай л итвэхтэй байх үед л тэ. Аха. Тэгээ очиод орсон чинь оо ингээд каталогны зураг авалтантаа орох хэрэгтэй юм тэнцсэн гэс нэг юм хэлээд тэгэхээр аа заа заа гэл. Тэгэл дараа нь нөгөө өдөр сараа хэлээл тэгээд тэрэнд нь очисон чинь манай хүн байж таарав. Аа. Тэгээ хараад яасан хамгийн гол. Тэр нөгөө энэ бол дүү бол санд болгоцсон байгаа шүү дээ. Өглөөний 8 цагаас эхлээд орой 12 хүртэл хаашаас гарахгүй ингээ яг нэг дор. Улаанбаатар хөтөлбөр. Тэгээ одоо энэ Улаанбаатар хөтөлбөр чинь юу байсан бэ? Нэгдэж арай амжаагүй. Аа. Тэгээд доторх нь ингээд нөгөө яг янзлаад явж идэг шүү дээ. Тэгээд тэрний юм том талбай дотор тэр ихэдээ нөгөө ах зураг авалтанд ороод тэгээд тэнд нэг хамгийн анхудаа амьдралтаа бичсэн. Дин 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 гэж ярьчих юм байна. Ээ. Ихтэй би нөгөө гадна бол эзэн шүү дээ. Юу мэдрэгдүүлэг бол да одоо ийм хөөг охин байна. Далж дээ гэсэн. Юусэн харуулахгүй дээ. За юст нөгөө боддоор харахад бол амдаар нь гэдэг шиг хамгийн илүү хөөрхий юм. Тэг хөөрхий юм байлаа. Тэгтээ манай энэ бас энэ хамарны үнцэг мүнцэг бол жоохон дээшээ л байсан та ийм хэвчтэй аа за. Чи чи амар мэдэрсэн байна. Чи нөгөө дараа нь 2010 оны үеийн үйл явдлаас мис болсон Монголын. Мис онд чи би чи Монголын мис. Мисээс болсон нөгөө градус бол жоохон дээшээ биш л явсан шүү дээ. Юу ч үчиг өгөх гэдэг байсан яас ингээл жоохон градус жоохон даагс хийгээд. Тэр нь яг айгүй зөвөн сонигтод байсан. Надад л амар тийм юу гэдэг нь одоо ингээл хэн болгоод ингээл мисээ гэл ингээл амар хүндлээл тэ ингээл буулт хийдэг байхад манай хүн бол тэхгүй байгаад байгаа юм байна. Тэхгүй байсан байна. Тэр миний бас амар ингээд буулгах ундаа гэсэн нэг тийм юм үс юм шиг байна. Тэгээ эмхтэй очих нөгөө нэг тиймэрхүү үнцэнд айгүй дуртай юм болов. Юу н араас нь чаргалцалтай л байдаг хүний оронд магадгүй одоо зүгээр ингээд зөнгөөр нархичдаг өөрийнх нь хөвслийг сонсдог тий а тэрийг нэг хүнддэгдэг магадгүй за за би болио гэхэд за окей за за окей гэж хүлээж авал энэ ягаад окей гэж юу гэдэг ч юм уу тий тиймэрхүү учирч нэг дор нэг герт орох гэж бас нилэн олон бартаа дава саад дотгоор янз бүрийн хил ам маш олон ямиг бас өөтх боллаа олон сорил донд орол ярьж байгаа та тий хин хамгийн төрөлд үтсэн бэ? А их хин амаг үсэрдэг. Ба яг хүн мэдээж тэгэл эрэгтэй хүн эмэгтэй хүн дээр арай илүү сонирхолтой байна л да тийм шүү дээ. А гэхдээ ер нь бол одоо нөгөө одоо нэг тийм үерхэл дундаг тийм байдаг ч юм одоо надтай үерхээш ч гэдэг юм уу сүүлийн бүтээр хоорон болов. Зүгээр ингээл хамтдаа байгаад тэр нөгөө нэг дууны миний нөгөө My Love гэж дууны клипний зураг авалт болоод за тэгээд яг тэрэн дээр нэг гурван газараар ингэ хийлгэх гэж явсаар байгаа гуравт гурулаа хамгийн сонь мань манаа хүнийг одоо ингэ хэлээд анд болгочдөг за тэгээд би болохоор хойд гайхад гүйж ямар сонь юм яхара гурван өөр газар яг гурулаа л нэг юм сал болгоод тэгэж шүү тэгээд гурав дахь дээр нь яг хийж таарад эмчээвтэй л баггүй юу
Тэгэл нөгөө найруулагч яг уу шийдэл зохиолоор ерөнхийдөө тухайн үед одоо найруулагч гэж яриад байгаа. Ямар бидний хийсэн биш тэгээд үстэй мэдэхгүй шүү. Тэгээ яг тэр үед яг юу бодсныг. Тэгээд тэр нөгөө нэг хоорондоо их дотн сэтгэдэг юм сцен ерөнхийдөө зурсан сцен. Албаар орсон юм шүү клипнийхэн тэр үндэ найруулагч. Би бол юус албаар орлыг гээд. Тэр би мэдэхгүй шүү дээ. Тэгэл яг угаасаа тэр хүртлүүлэх юм гээд нэг юм таньдаг мэддэг хайлалтай юм сонирхлын юм үүссэн л байсан юм шиг байна. Тэгэл яг тэнд нөгөө нэг гал нь очон төсрэл гэдэг шиг тий. Тэгэл тэрнээс хойш ерөнхийдөө бол тийм нэг надтал зүгээр одоо манай хүн гэлд бидээр зүгээр уулзаал зарим дараа нь гэл зүгээр хамт тоолмол нөрөд ярьж байгаа яриаг нь сонсохоор би дандаа юм хажууд нь хамт байгаа юм шиг мэдрэмж төрдөг юм цугта. Юу ч одоо би тед настай хүүхдтэй болон тэгин настай хүнтэй сонгохоор тэрэнд би өөрөө гэдсүүлж харагдаад байна шүү. Би чинь угаасаа бидтэй яг төлөвлөөнийхөө дагуу явж байгаа. Угаасаа л хүүгээ одоо ер нь хүүхдтэй болохтай яг тедтэй төвхтэй болоо тэгээд гаргаад баргаад гэж боддог байсан. Тэгээд яг тэр бодол болгонд Бэки өөрийгөө яасан байх нь вэ? Хажууд нь яг байх хэрэгтэй гэж бодсон байх нь шүү дээ. Тэг байгаад байсан байх нь вэ? Ер нь бол одоо яг инстинкт байсан. За би тоог уншижсэн юм байна. Дөлгөөний бичижсэн нөгөө постыг уншижсэн. Хоёрын анхны уулзралыг. Эхнээс нэмэгтэйгээс нь төрүүлж хэлж асаа. А Бэкогийн юу хамгийн их таалагддаг вэ? Ер нь их тийм холыг хардаг цан чанд надад их таалагддаг. Юмыг ер нь маш тийм өргөн цар хүрээнд аюу тийм даацтайгаар гэх юм уу аягүй сайн бодож тунгааж бүх одоо нөгөө эрсдэл бүх ерний эрсдлийг бас их сайн тооцдог одоо эдийн засгийн хүний чадварлалтаа тэр ч угаасаа нөгөө байх ёстой юм нэ тэ. Тэгээд юмыг их тийм хол хүрээнд харж чаддаг. Тэгээд манай үний яг тэр надад аягүй тийм гоё санагддаг. Тэгээд дээр нь аягүй том хүсэл мөрөөдөлтэй. Ерөөсөө л анх би хүсэл мөрөөдлийг сонсчоод амар үнэлж ийсэн. Ерөөсөө томорноо л гэсэн. Юу нэлээд тийм тодорхойгүй байж болохгүй байхгүй. Эрэгтэй хүн чинь айл гэрийн ноён нуруу бүх зүйлийг тодорхойлдог хүн учраас өөрөө тодорхойгүй байж болохгүй. Өөрийнх нь ирээдүй, өөрөө юу хийж байгаа тэр бүх юм тодорхой байх хэрэгтэй. Тэгээд манай хүн бол анхаасаа надтай өрхөж эхлэхдээ л бүх юмаа яг тодорхой хэлдэг байсан. Тэгээд юу нэг айгүй олон гой гой зан чанарууд байгаа. Тэгээд миний ч айгүй халамжтай, айгүй сайн хань. Юу нь бол намайг тэгэл газар гიშгүүлэхгүй л шахуул ингээл халамжлал хайрлал байж идгийн. Манай хүү бол бас аавыг бол базаастай. Тэгээд аав хэрэг хүүд базагдахгүй бол надад чихэнд ирж хэлээд аавд тэгээ хэлчих гэдэг. Энэ хүнд илүү нөлөөлдөг гэдэг мэддэг мань хөө. Дамжуулж базачих. Тэгээд манай өний над хамгийн түрүүнд таалагдсан зам тийм иршүү зам байдаг. За. Ер нь би өөрөөс нэг тийм сонирхолтой ч байсан юм. Нэг тийм иршүүд. Нэг гүндөөгүй юу? Тийм. Гүндөөгүй хээгүү. Ингээд нэг тийм шулуухан ойлголцдог ч юм уу тий. Тийм юм чинь хүнтэй их амархан ивж үгүй болдог шүү дээ тий. А дэрэс нь маш ухаалаг. Миний бодлоор бол эмгэгтэй хүн маш ухаантай байх ёстой гэж боддог. Зарим хүмүүс эмгэгтэй хүн нэг юм дээр гардаг шиг ухаан мохоо хэрэггүй гэж кинондоо гардаг шиг. Би бол өөрөө ч тэгж боддог. Ягаад гэвэл эртний одоо үгдээсийн түүхөч гэсэн аавд үзэх бол манай хатад бол маш мундаг оюуны чадвартай хүмүүс байсан учраас одоо тэр дэлхийн хэмжээний том эзэн хүрнийг удирдан жолоодохт нь бол гол түлхэц нөлөөллийг үзүүлсэн. Ер нь миний бодлоор зүгээр эмгэгтэй хүн хамгийн гол нь ухаан мэдрэмж хоёр их сайн хасалж өгөх юм бол тухайн гэр бүлийг бас ямар явах вэ гэдэг тэр том эрх мэдэл бас эмэгтэй хүнд орчтой болов уу би болов гэдэг ч боддог. Үнэхээр мундаг эрэгтэй байгаа тэрийг нэг бол бүр ингээд одоо бараа ихчэн болгочих болно эсвэл бол одоо нөгөө Мишель Обама, Барак Обама гэж шинэ байгаа гэх шиг өрхийлэгч болгож болно гэдэг шиг тий. Тэр эрэгтэй хүнийг бас ямар байх вэ гэдэг. Тэр одоо шийддэг бол эрх мэдлээс эмэгтэй хүнд оршоод байгаа шүү. Би бол тэгж байна. Яг л тэр ухаан мэдрэмж хоёр бол ойла одоо миний амьд бол их сайн бүлдэжээ гэж боддог. Ямар гоё хэлдэг юм бэ? Ямар гоё хэлдэг юм бэ? Би улах гэж байна.
Бэкгийн ярьсан юмнаас болоод. Бас тахын юм бас дурсамжаас би өвний хаа одоо тэр хийсэн үйлдэлийг нь ерөөсөө мартдаг тэрийг бодохоор ингээд хайр нүрдэг ч юм уу, хүндлэмээр болдог ч юм уу, хизээч мартаагүй сэтгэл ханагсан тэр үйлдэл тэрний ха талаар хуулцаач. Ер нь бол манай хувьд нэг тийм бас гоё зам чанар байдаг нь намайг яг хэрэгтэй үед миний яг надад яг мэдрэгч аюу хүнд үеийг аюу сайн давхад минь тусалдаг. Одоо хинч миний хажууд байхгүй амар хэцүү тий тэгээ би өөрөө жирэмсэн ингээд жирэмсэн үед чи битүү үнэгээл юм юмас голлоод байгаа юм шиг мэдрэмж төрдөг штеп. Тэгээ миний мэрэгжил ажил бас юу вэ тий заавал олон нүдэн дээр ингээл байдаг. Нөгөө яг хэрэгтэй үед маань надад айгүй зөв урам өгч зөв чиглэл гаргаж өгдөг нь хайрт нь их гоё мань сайн байдаг шүү. Миний хувьд бол надад ерөөсө хамгийн мартагдшгүй гэхээр одоо нөгөө маг аа болгосон тэр үйл явдал бол угаасаа тийшгүй л байдаг хэл тээ. Яг одоо энэ нөгөө хорвоо тэр хүн яах гэж ирсэн, ямар үүрэгтэй байдаг, юуний төлөө амьдарч ирсэн гэдэг ч юм уу тий. Бүх ингэдэг нөгөө зүй тогтлыг аа болоод ирэхэр хүн шиг юм жоохон утга учир нь ойлгох гэж хичээж эхэлдэг юм шиг. Тэгээ одоо бүгдээ харангуутаа анхны мэдрэмжээр бараг шууд ингээл ингээд үдэл хүн нөгөө толгоонд нь гэрэл асна гэдэг шиг тийм бич утны үний төлөө нэр явж илэн чинь төлөө бидний алган дээр багтаж байгаа жоохон хүүхдийн төлөө явж ирсэн юм да гэдэг. Юу хүний амьдралын хамгийн гол тэр алтан мөчүүдийн нэг бол эрэгтэй хүмүүд бол жишээ нэг тэр аа болох мэдрэмж гэж би ойлготой ойлго. Тэний хувьд бол жишээ ямар ч нэр төр, ямар ч өндөр алтан шаал ирэх мэдлээс илүү хамгийн одоо нэр хүндтэй ийм үүрэг бол аавын үүрэг гэж болов. Тэндээ хүүг харахад одоо энэ хүүхэд байхгүйгээр өмнө баг яаж болдго байсан юм бол гэдэг. Би дандаа тэгж хэлдэг шүү дээ. Хүүгийн хаачууд гурван амт байх та. Би энэ би амт тойгүйгээр яаж амьдарч ирсэн болоо гэл баян гэдэг хэлдэг. Би тийм зурсан яваад өнгөрцөг үуч юм шиг санагддаг. Заримдаа эмэгтэй хүмүүс ингэдэг үгээ айгу хин боддог болохоо. Зарим нь толгоонд байгаа зарим нь нэг мөхөд яваад тийм шиг байна. Заримдаа амар их юм бодоо тэрийг яг бүгдийг нь хилж амжихгүй нөө боцсон юмудаасаа ингээд түүгээд үгийг хилчдэг байхгүй юу? Тийм тийм тийм. Аюултай миний үгээр чи тэгж хилээвэстэй гэж дээ байрдаг. Тийм боцсон. Эмэгтэй үү тийм шүү. Боцсноо хилсэн гэж болоо. Бодит байл төсөөл хоёр хийсвэл хоёроо заримдаа ингээд заа гялаг мэддгүү орхи нийлэлцдэг шиг би яд хилээгүй сонцоогүй үгийг шилгэж хэлсэн биз дээ гэгээ гүрийгээ түр гэдэг дайраад хэлсэн байд нь штэ би бол болсонгүй эхнэрийнхээ би гэдэг юм уу бас гоо сайхныг энэ бас давхар бодоодлаа мэл да энэ юм шиг бас хийдэг ажил нь өөрөө бас гоо сайхнтай их шууд тэр холбогддог гоо зүй гэдэг юм явдаг болохоор би бас хөө өөрийгөө бодоод одоо хамаагүй бас юу ажиж болохгүй байдаг юм жирэмслүүлчихсэн. Хамаагүй жирэмс. Би ч бас тэгэл бодоод байгаа юм. Тэгвэл бол олонхтой л болол гоё. Би бол олон би ч доороо 3 эрэгтэй дүүтэй. Ер нь олоолаа авсан. Олоолаа байх ямар гоё гэдэг юм мэднэ. Тэг ер нь олоолаа байсан хүүхдүүдэд маань ч гэсэн юм хэрэгтэй. Тийм тийм зөв тийм. Монголын үрсийг маш олон болгохын тулд би хийж гэнэ. За тэгээ одоо яг үндсэн асуултанд орхоо тий. За тэгээ. За та хоёрын тий энэ бол хачирээсэн. Би халаалт байлаа гэж. За тэгээ үндсэн асуулт нь гэр болголгонд өөрөөсөө нэг тийм арга барил нэг өөрөөсөө жор байгаа шүү дээ. А хайраа хадгалах гэр бүлийн харилцаагаа ингээд муутгахчихгүй аваа явчихдаг нэг тийм нэг өөрөөсөө гэснээ бодож авч байгаа жор байдаг тий. Хоёр үед яг баримтлагдаг гэр бүлийн халуун дулаанаар нуртудаан авч явах гол нууц нь юу вэ? Зарчим ч юм уу тий. Тий гүнээ нууцсаа тах чинь байхгүй тий. Ер нь бол өмнөх зүгээр одоо тэр мундаг гэр бүлүүдийн он удаан жил хамтдаа амьдарсан тэр алтан мөнгө урмаа хийсэн мундаг гэр бүлүүдийн туршлагаас бол харж байгаа одоо битэрийн амьдрал дээрсэн барих гэдэг бол зарчмын нэг бол нөхөрлөл гэдэг юм байна. Яагаад гэхээр энэ амьдралчин бол одоо хоёр хүний хамтын хүчээр ингэж бүтэн болж очирж байгаа шүү дээ. Тэгэхээр би гэдэг нөгөө зөвхөн өөрийгөө урдаа тавих, тэргүүн тавих тэр эго үзлээсээ ангижж чадах юм бол бид гэдэг болоод ирэхээр яг нөгөө тэр
одоо нэг ч шугам, нэг чихтэл хоёр хүн харж, нэг зүг рүү харж эхэлж байгаа юм л да. Тэгээ нэг нэгэндээ их сайн нөхрөлж явах хэрэгтэй байхгүй юу? Яг ингээд хамгийн сайн дотны найз, хамгийн ихтэй хүн те. Тэгээд одоо жишээ нэг нэгэндээ яахгүй чин сэтгэлээсээ бодлын сонсдог, хүлээцтэй ханддаг, ярилцдаг. Ярилцдаг. Одоо сүүлийн жилүүдэд ялангуяа сүүлийн 1-2 жил бол тэр өмнө нь бол жоохон ингээд яг залуу гэр бүлийн юм ч бас жоохон маргаан гарах юм байна шүү дээ, тийм. Санал зөрөлдөх юм зөндөл гар нэг хүний амьдрал юм чинь. Аа өмнө нь бол жоохон ингээд дууны өнгөг жоохон өндөр хоорондоо ярилцдагс одоо их тийм нам дор тийм нам дор тийм шин ингээд Тэгсэн мөн хараа. Тэгсэн байна. Асуултын хэлбрээр тэрийг ингэж явуулах маягаар гэж байна. Ер нь бол их тем нэг нэгэндээ жоохон хүлээцтэй хандах, төвчээртэй байх гэдэг. Ер нь хүндлэл, ойлголцол, нөхрөлөл гурав. Тэгээ нэмхэн итгэлцэл гэсэн энэ дөрвөн зүйл байхад бол яг л энэ том дөрвөн баг нь ингээл тэр гэр бүлийг л барьж байгаа. Тулаал яваад байна гэсэн үг шүү дээ. Тийм. Тэгээ энэ ч нэгэндээ итгэх хэрэгтэй. Тэр итгэлийн бас даах хэрэгтэй. Нэнийг хүндлэх хэрэгтэй. Эхнэр нөхрөө, нөхөр нь эхнэрээ ч гэсэн тий. Гэхдээ одоо бид тэр бол нэг өчргөө хүндэлж юм гэдэл өглөө болгоно гэж юм байраад. Цоо чил хүн хувцаа угааж, холом хийна, хүүхдээ хар гэдэг ингээд. Ерөнхийдөө бол нэг тийм жоохон уламжлалт төв маягаас арай илүү жоохон нэг нэгнийгээ ойлгох тэр яг бол цөм болж байгаа юм дээр л илүү анхаарал. Яг бас хэрвээ нэг нэгэн үнэхээр хайртай бол нэгнийхээ дуртай чин сэтгэлээсээ хийж чаддаг тэр хайртай минь сүндэлдэг, ойлгодог, тэгээ дэмждэг байх ёстой юм шиг. Тэсгийн өмчлөгийн нэр биш шүү дээ хайр гэдэг чинь тийм. Ер нь энийг л хүмүүс амар ойлгохыг хүсдэг тий. Ер нь хүмүүс амттай байгаад ирэхээр би нэг өмчлөөд ихэлдэг юм шиг. Тэгээ өмчлөөд ихэлэхээр би биенийхээ дуртай зүйлээг ингээ мартагнаад, бүр мартуулаад, эсвэл бүр таслан цогсоогоод ч юм уу тий. Аа нэг нэгэ дэмжиж одоо тэр зүйлийг ин гоё дэмжихийн оронд надад ч надад таалагдахгүй байгаа учраас чи бойл гэдэг ч юм уу тий. Нэг тийм зөвхөн би гэсэн үзэлтэй гэдэг юм яваад байл та. Тэгээ нөгөө бид болоод ирэхээр хамтдаа нөгөө яаж өөрчлөх үү гэд бодоод ирэхээр бас харцсан гоё айгу хэлбэр болчтой юм шиг санагддیں۔ Тэгээд ер нь бид хоёр би биенийхээ ажлыг нэлээн аюу сайн дэмждэг гэж ер нь бол боддөг шүү. Харцсан гоо. Хардлт гэдэг асуудал бол ер нь хамгийн хурц бөгөөд ер нь аливаа гэр бүлийг ингээл нөгөө нэг тогоо дүүрэн сүүнтэй ганцхан тусал тараг тусаахад тэр жигтэй ээддэгтэй л яг адилхан. Хичнээн гой сайх амьдрал байгаа тэнд нэг л ийм одоо ихтгэлцэл ивдсэн төд юм уу жоохон хардлт нь арай ихсэхд жоохон ороод ирэх үед л тэр бүх юм ингээл оронгороо ирэх гэсвэл маш их том эргэлзээ үүсч эхэлдэг юм тий. Иймэрхүү зүйлүүд бол нийтлэг харагдаад байгаа юм шиг санагддаг. Бидээр бол хардлтыг бол ер нь бол даун туулах хэвээр гэр бүл болгонд учирдаг нэг тийм тодорхой хэмжээний нэг сорил гэж хардаг. Гэр сорилыг өөрсний оюун ухааныхаа хөгжлийг төвшнгөөр их сайн даван туулахгүй бол тэр мань өөрөө шин өвчин болж хувраа. Үнийг одоо бүр ингээд ужигруулад тэгээд байхгүй юмэг би бол. Тий, одоо тэр чинь үндсэндээ бол ингээд хардлт гэдэг чинь бол огт нүдэрэ хааж гараараа барьж үзээгүй тийм бие хоосон зүйлийг л тархиндаа бий болгож зураглаад тэгээд үндэндээ итгээл ингээд тэгээд нөгөө бүр сүулдэ тэр нь мага үйлдэл болж эхэлдэг тий. Аюултай л юм болоод байна л да. Тэгэхээр ер нь Монголд нийтлэг ажиллаж байгаа гэр бүлийн хүчирхийл гэдэг ч юм уу те энэ айхтар зүйлүүд бол ерөөсөө л их үнс нь дандаа л хардлтаас. Тэр нь тодорхойгоо байдлаас амар болдог хаа. Тий. Надад бас маань нөхөр анх нөгөө нэг сууж байхдаа яг тийм юм хэлчихсэн. Хойл аяг тодорхой байвал айгу зүгээрээ гэ те би нэг хэсэг ингээл нэг ерөөс тэрийг сонсохгүй ойлгохгүй ингээл явж байгаа. Тэр сүүлийн жилүүдэд тэрийг нас яваад ч тэр үү гэдэг. Ер нь үнэ нөгөө аюусан ойлгодог болсон. Тэгээд энэ дээр бас нэг эмгтэй хүний нөгөө юу өөрийн гэс нэг юм санал одоо өөрийн гэс нэг үзэл бодол байт юм шиг байна. Би өөрөө чадна ч гэдэг юм уу те би өөрөө ингээ хийчихнэ ч гэдэг юм уу нэг иймэрхүү бодлоосо болоод үл ойлголцол үүсээ. Тэгээд энэ нь ингээ тодорхойгүй байдал үүсгээд альва юм ерөөсө тодорхой биш байхаараа л асуудал үүсэх хамгийн том шалтгаан болдог. Баг эргэлзээл дагуулж. Тийм, тэгэхээр нөгөө бүх юм тодорхой байгаад хэдд ирэх үү, хэдд гарах үү, яах үү, ийх үү, тэ хинтээ хамт байгаа, нэг дээр бүх юм тодорхой байх юм бол
тэр юус нэг тийм асуудал биш үү? А яг бүгдийн тайлгнахгүй. А гэхдээ бүх юм тодорхой товчхон хилцэн байх хэвэл юм шиг байна. Одоо би хэлчих. Одоо ухчих юм да. Ер нь бол ингээл амьдралд цаан бэрхшээл мэдээж гарахгүй юм жийл байхгүй шүү дээ. Гараад тэрийг хамтдаа яг ингээд тишээ туулаад цаан тэр давааны цаан гараад ирэх тусмал улам нөгөө нэг тэр бэгчдэг улам амьдрал амттай болт тий. Амттай болт тий. Тэрний хэсэгхэн жоох үеийг л тисчихсэн ч. Хэсэгхэн нөгөө ийм өгүүлэг шүү. Хоёр хон хормын уур тисчих юм бол 200 өдрийн гунигаас чи өөрийг аварна гэж тий. Яг бид нар бол нэг ер нь нэгэндээ хүлээцтэй л хандаж чаддаг л байх юм бол төвчээрийн хязгаар гэдэг чинь бол ер нь цаашаа хязгаар хэлж болдог тийм мундаг зүйл. Манай амар төвчээртэй. Тийм ер нь жоохон юм амглан ааштай. Тэгэл яг би ер нь сайжирч байгаа л да гэхдээ. Тийм одоо үлгэрийн баатарын дүр тоглох уу гэсэн юм шүү дээ. Гинтэн гэл юм амар том юм том далавчтай луу болж хугараал ял галаар түргээл тэлж шүү. Тэгм гоц нөгөө мориндөө мордол дуулга өмсөл бомбагаар барьсан. Чигэм баатар дөрөөдөөс ингээл. Яг тэг чи ингэж зөөрлөхээр надад амар нөгөө юм ойлгох хэвээр юм шиг санагдаад байдаг байхгүй юу? Намайг яавал өлөөс ойлгохгүй гэдэг бодож байгаад яг иймэрхүү юм гаргалаа гаргасан юм шиг байна манай. Эсвэл ингээл ийм амар их юм өргөстэй зараа шиг болж тэгэл амар хурц өргөсөн гараад. Тэгэнгүү тэр чи ингээл лифтэхээ илэл илэл илсээр бол нөгөө өргөсөнд багх болгоод байлаа. Ер нь бол ер нь бол хаяада бол нилээн луу зараамаараа болно гэж. Гэхдээ ер нь тэр чинь нэг тийм эмгхтэй би бол гэж ойлгодоо шүү дээ. Ганц манай хүн эмгхтэй. Ер нь ажиглаад байхад эмгхтэй хүн болгонд баг байдаг характер юу? Байгалийнхын нэг юм шиг инстинкт юм шиг байна. Зүүн сөвөн эсвэл одоо байгалаас өгдөлттэй тийм шин чанар ч юм уу те. Ер нь эмгхтэй хүн чинь нэг тийм дөрөв хувирга бол бас эвгүй хувирга юм даа. Би яг мэдчихин хизээ дөрөв хувирга гэдэг. Мэдчихв штэ юм тест мэдчих. Сарта нэг л удаа. Яг энийг ярьснаас ууралхаараа. Одоо чи би эндээ ингээд нилээн ууртай байлаа гэж отоод ямар арга ямар үйлдэл хийж ийл. Өөрөө шууд л яг тэр дөрөнд шийдэхгүй байна. Аа. Баримтлаг зарчим хэмээн тоо тийм нэг амар олон жил ажиллаж байгаа юм шиг. Яг нөгөө шууд хоёр талаас нь тулцсан дэр юм. За, тэгээд тулц гэдэг барилдаж явна гэсэн үг. Яг асуудлаа даамжруулахгүйгээр яг зөв дорн л тодорхой болоод шийдчихсэн. Одоо жишээ нь би бол ингээд яг уур хөрсөн үед юм ч бодод. Уур хүрээд байхад үед нөгөө талын буруу юм шиг ингээд санагдсан шүү дээ, тийм. Уур гараад ирэх үед миний буруу юм шиг болоод эхэлдэг. Тийм үе зөндөө байгаа шүү дээ. Тэгэхээр одоо л аюу сая ярилцдаг болсон. Ер нь би тэргээ бас анзаараад байгаа. Тэг гэр бүл ер нь нөгөө инэкшн тасна гэдэг юм чинь яг иймэрхүү юмас эхэлдэг юм болов. Тэгэд одоо бол ингээд нөгөө уураар юм шийдэхээс илүүтэйгээр шийдэл олох хэрэгтэй гэж бодож ярилцдаг болсон. Гаргалгаагаар яг шийдэл гарц яг заавал байх хэрэгтэй гэж бодож одоо нөгөө нэг нь уралч хийсэн ч нөгөөх нь арай дуугаа намсгадаг ч юм уу те. Хоёулаа нэг хэсэг жоох өндөр дуутай байсан ч гэсэн аль нэг нь заавал намждаг ч юм уу. Ингээ нөгөө яг чим тэр үеийн ингээд би тэр мэдэрчтэй юм шиг байна. Тэгээд яг тэгж бнуу бас зүг буулт хийх нэг айгу зүг. Одоо шинэ хин нэг нь заримдаа жоох төрөгдөөд буруу ойлгох, яаран дүгнэлт хийх тийм юм байна шүү дээ. А тийм гоо нөгөө тал нь буруу ойлгуулад ирчлээ гэдэг мэдэрх юм бол шууд буулт гэдэг л таахгүй байхгүй. Уг нь миний тайлбарлаад хэлсэн санаа нь энэ юм аа гэдэг тэрийгэ тайлбарладаг тийм. Өнөөдөр өглөө бас битээр тэгсэн. Уурлаад байгаа юм мэдрэнгүүтээ шууд арай би ярилцах гэж хичээж байна. Энэ чинь юм учтаахгүй гэж хэлсэн чинь манай хүн шууд уун зөөлрөл ингээл ихээл ярилцал. Тэгэл ер нь бол аягүй гоё шийдэл гаргаад өнөөдөр ажилнаа амар бүтэмжтэй хэсэг тест. Тэгээд нэг ер нь энийгээ хэлж байгаа санаа тэгээд зөвлөмжийг шүүмжж байж болно тийм. Бас тусгаж авдаг байх хэрэгтэй л гэж ойлгож. Юу нэг тийм үгүй бас альва хүчрэх хүн улс гөрөн өөртөө шүүмжлэлд хандаж чаддаг байх юм шиг болж байна. Тэгэхээр хүнлэнгөөс хэлэлцэх санаа өөрөө бас тэрийгээ их сайн тусгаж явж байна. Хүн чинь нэг юм байгалийн юм уухай тийм сул талтай шүү дээ. Нэг өөрийгөө өмөрдөг. Тэ бас буруу бусдаас хайж хэлдэг юм. Тэгээд чиг дэр ингэсэн учраас энэ ингэс бараг л гадаа ч гэсэн хонгийн бороо орсон болохоор л би бас тэлэр умжиж байгаа гэдэг чиг. Тийм шүү дээ. Тэгээд идэж тээ. Йоо гадаа муухай
би сэтгэл жоохон тавгүй байд гэдрийгэл тэгээд идсэн шүү дээ. Чи тэрийгэл амар өөр тийшээ жихээд байж шүү дээ. Та хоёрын хувьд өнөөдөр бас нэвтрүүлгийн төвшөнийг хэшиглээд бие биенээсээ дутан мутаа өөрчлөлт гойц мойц юм байгаа бол гойгач. Тэрч ер нь шулуухан гойцлох гэдэг хоорондоо. Асуудлын ер нь гарц чинь хамгийн түрүүнд уучлах уу гэж хэлдэг юм хэлээ л дээ. Аа тэгэхээр за уучлаарай хаяр миний буруу байсан байна гэж хэлэхэд л тэр ярианы өнгө айс шал өөр тийш ирэх шүү дээ. Зүг чигэн шигтэй. Тийм болохоор айгүй ер нь дажгүй өвдөр бол гэтээ яг уучлаарай. За бас ингээд өнөөдрийн бичлэгийн төгсгөл бас нэг зүйл байгаа. Тэр нь болохоор үдсэж байгаа одон залуусынхаа өмнө та хоёроос бие биедээ гоё нэгэн амлалтыг өгвөл бас олон нэг биш нэгийг л байхад байна. Би бол их нэртэй анх одоо ханилж эхлэхээс л нэг л амлалтыг хэлж байгаа. За. Ер нь бол үргэлжид л миний энэ дотор бол дандаа асаастай явдаг зүрхэнтэй. Тэгээ тэр нь одоо баяртай, хүнэгтэй, зовлон жаргалтай, сүйэл хөксөсөн залуу байх нь хамаагүй ямар ч цаг үед миний одоо чин зүрхний эзэн бол нэг л хүн учраас би тэр хүнээ насан туршдаа өвгөн өвгөө эмээ болтлоо хайрлан хамгаалнаа гэсэн ганцхан амлалт. Тэгэхээр тэр амлалтаа ч гэсэн өнөөдөр бас дахин амлал. За. За. Би болохоор манай хүн ер нь бол нэлээ халыг зорцсон байгаа. Тэгээ бид хоёрын одоо нөгөө яг нэг зүг рүү хараад алхаж байгаа үе маань алидын эхэлцээ ингээд явж байгаа. Тэгээд их үедээ жоон хэцүү байсан ч гэсэн одоо олол ингээд бүх зүйлийг ойлголцоод илүү юм тав тухтайгаар айгүй тийм сэтгэл зовох зүйлгүйгээр яг нэг зүг рүү харж чадчихагаа. Тэгээд хайр нь ямар ч байсан харийнхаа бат ар тал нь байж чадна. Ар гэрийн ямар нэгэн асуудал тэгж байгаа ингэж байгаа гэдгийг юмд ерөөсөө санаад зовхгүйгээр найр зоригтой заавал хүрэх хэрэгтэй. Ёстой. Тэгээд би чинь дандаа ёстой гэж ярьдаг юм. Ер нь бол хүмүүсийн ч гэсэн өөртөө хүрч чадахгүй байгаа зүйлийг одоо бидрийг хийж чадахгүй ч юм уу тэгж боддог зөндөө юмнууд байдаг. Гэхдээ чи л ихгүй бол өөрөө хийж чадахгүй учраас чамаг хийж чадна гэдэгт хайр нэгтгдэг. Тийм болохоор минь өөрөө хань зорсон зорилгот тууштай байгаарэ хайр нь бат ар талд нь байж чадна гэж хэлмээр. За ёстой гоё амлалт. За энэ амлалтандаа насан туршдаа эзэн байгаа. Тэгээ амьдралаа өшөө гоё өшөө өшөө одоо бодсон шигээ цэцгэлүүлээрээ гэж хэлмээр байна. Тэ? Баярлалаа. Өөр зөв сайхан юм. Ингээ дуусгах гэдэг юм шиг шүү дээ. Баярлалаа. Суудсан юм чинь. Нөгөө битүүр ярьсаар байгаа дахиад нэг юм шинэ контент гаргах хэстэн байна гэгээд одоо хосуудад зориулсан юм нэвтрүүлэг хийх хэстэн байна гэж ярьсаар байгаа хамгийн анхны зочин болол одоо ингээд тоо юм боллоо. Тэгээд одоо бас анхны зочид маань бол ийм гоё бас үнэхээр их таалагдаад ийм гоё бас яриа өрнүүл чадлаа. Нэр ажилтнаа. Бид төрч айгүй ярьдаг хүмүүс ахгүй айгүй ярих дуртай. Тэгээ хийснэ айгүй тэгж ингээд нөгөө ярьснаа хийдэг хүмүүс шүү дээ бас уугна. Гэтэ өнөөдөр бас нэг нэг арай жоохон хэтэрхий магтчих уу яач вэ тэгээд зарим нэг нөгөө тийм юм сонсч чаддгүй хорсолтой ханддаг хүмүүс. Уралч үе дээ. Чихмэх ин ингээд дүнгэж байхгүй дээ шүү дээ. Тий. Би бас яг энэ дээр бас яг ингэж боддоо шүү дээ. Одоо ингээд бид нар яг нэг юм хүний төлөө амьдраад байгаа юм шиг те хүмүүс тэгчихвэдэ ингэчихвэдэ тэрийг ингээд огт авч хаях хэрэгтэй юм шиг надад санагдтыг. Бид нар тэр тусмаа насаараа амьдрах хайртай хүнийг үргэлж магтчих хэрэгтэй юм шиг. Тэр усуудад зориулж шүү дээ. Тэр усууд юу гэж бодно вэ? Падли байхгүй те. Юу лээ нөгөө эхнэрээ магтахаар тэнэг болчдөг нэг үг үгтэй. Үг гэдэг шүү дээ Монголын. Тэгээ тэр чинь нөгөө манжуудын гаргасан үг гэдээ манай хүн өөрөө бүр ингэж мэдсэндээ хүртэл ингэ тайлбарлаад явдаг байхгүй. Тэгээ намайг ер нь бол айгүй сайн хүмүүс тул айгүй гоё ингэ магтаж ингэж яадаг. Тэнийх нь нэр бич гэсэн айгүй тийм үстэй. Ер нь магтаал гэдэг чинь нөгөө үгээ олсон байх хэвээр тий. Үгээ олсон, эзнээ олсон байх юм бол очих хөстэй газар очиод яг байнда бууж чаддаг. Тэгэхээр тэр байр чадчихвэл цаашаа тэр хүн өшөөл урам зоригтой өшөөл ихтгэл дүүрэн байх боломжтой болно. Тэгэхээр ер нь их тийм үстэй. Тэгэхээр хүнчтэй ер нь тийм урмын л амт нь шүү дээ. Урам нь ууцны хуул гэж хэлдэг манай эртний үг байгаа шүү дээ. Эртний үгс үг. Үнээр үгээр бол хүнийг амьдруулж болно, хүүлж болно гэж бий хүч гэдэг бол бас гайхалтай. А тэгэхээр тэр үгийг гэдэгт чин сэтгэлээсээ
үнэн сэтгэлээсээ тэгэж хүнд хэлнэ гэдэг бол бас их хүн бол ялагддаг. Тий, ялагчудын одоо үгийг бол уралж ил хэлж явах хэрэгтэй. Тэрнээс биш ингээд нэг шууд одоо санаандаа бууснаар ингээд бурж нэг ингэж хамаагүй дайс тавьчлах юм тий. Эмил багч удаа шүү дээ ер нь тий. Зөв зөв зөв. Тий. Тэр төрөний тэр нэг аа чухал юм асуухан мартсан байна шүү дээ. Тэр нь болохоор хоёр биевнийхээ аль тэр нэг нэг зан төрхийн талаар ярьсан шүү дээ. Биевнийхээ юу юм таалагдтгаа. Одоо бие дэрхтний хувьд. За одоо айгуул. За энэ хоёрыг айгуул одоо манай их тэрийг бүх юм л гих багтаа. Гэтэ бүр би бүр яг нэг нэг юмыг онцлоод биевнийхээ яг бие дэрхтнээс юу юмд нь хамгийн их төртэй байна. Хамгийн их. Тий. Оо би яг тэгж харж байсан шүү дээ. Наа. Ни хамарч болох юм. Шүү оо шонтгор амар аах. Манай яши энд энэ хүн дээр хөөрхөн бөөрийн бөөрийн кий бэ те. Аа тийм бэ, тийм бэ. Тэр нь айгу эгдүүтэй. Одоо манай хүү ер нь тэр тал руугаа л яваад байгаа шиг байна. Хамрыг нь бол би хараад л. Өөрө том хамартай болохоор ер нь жоохон хамар талаар зүйлээ те. Жижиг хамартай хүүхэнтэй суухгүй байсан гэсэн. Гэхдээ ер нь бол анх яг нөгөө одоо тэр дурлаж байх үед бол хамар бол зүгээр хөөрдмөрч гэсэн хамгийн гол дурлуулсан юм нүдэлтэй. Тэгээ манайны нүдний энэ давхраач нь бол их олон давхраатай шүү дээ. Нэг нүдэндээ ихэд л. Миний бол нэг хэн байхад энэ ч жоод 5 6 давхраа юм дээр юм. Аа тэгвэл олон давхраа сонирхт. Тэр их гой нүдтэй юм том залгиад байгаа юм шиг те ингэ. Ямар гой дээ. Ястаа гой илхэд. Нэрээ харц. Харц заримдаа ч бас залгичдаг шүү нэрээс. За би болохоор нөхрийнхөө ер нь айгу олон юм дуртай. За надаа хамгийн гой таалагддаг хэсэг нь цээж хэсэг нь ямаара зүгээр байгаа. Тэврээ дэрлээд ингээд хэвтгэд ер нь нөгөө төшөлтэй, тулгууртай, сайхан дулаан тийм гой ингээд тэврэхээр ингээд нэг юм уул бүрхээд ингээд авч байгаа юм шиг санагдаад байдаг ч тэгээд баангал мөр хийж штэй фитнес ч авч байгаа. Тэр уулыг л хөгжүүлээд идэх юм шигтэй бид чинь гээд. Тийм сонсож байгаа шиг баян мөр хийгээд дартай гэж үзсэн. Тэр мэдрэмж айгүй дутдаг. Ер нь те, ер нь тэгд мэдрэмжийг авахыг айгүй хүсдэг баха. Нөгөө ингээл хайртай хүндээ тэрүүлээд ямар гоё тийм хамгаалттай ийм мэдрэмжийг авч байгаа нь айгүй чухал. Тэгээ надад бол яг энэ биеийн хэсгээс гэх юм бол яг цээж мөр яг энэ намайг тэрүүлдэг тэр ханхар цээжтэнд би дуртай. Царинаас юусе харж байгаа юм. Царинаас хаалтгүй шүү. Юу нэс доош харсан. Манайх ерөнхийдөө ингээ харахад агууд ажгүй залгахгүй. Тэгээд би ерөнхийдөө нөгөө миний аваас амар чухал харддаг юм чинь би одоо би өөрөө мэрэгчлэн тийм болохоо ч тийм яг би амар харддаг. Тэгээд өөртөө амар арчаатай байхгүй бас. Тэр утгаар нь ч гэсэн амар дурлж ийсе дуртай байсан анхнаасаа яг энэ би сэж веженд чим заа юу. Дахиад улаалгаа ичлээ. Үгүй ээ, уулаа болчлоо. Тэгээ хийх. Өнөөдөр ер нь жаахан боруу үнгээ бадаалт өссөн байж байна. Ингээд удаачлаа шүү. Аа, яа хадварцаа. Тата гэр бүл чинь өөрөө хагардаг бөмбөлөг. Ирэх мэдл, авиас одоо юу гэдэг нь те, нэр хүнд, мэрэгчл, ажил одоо бүх зүйл чинь эрзэнэн бөмбөг. Тэгэхээр айтэн өмнөг бол доошо шийдсэн чи эргээд ойгоод ирдэг. Хагардаг бөмбөлгийг доошо шийдвэл шууд хагарна. Тэгэхээр гэр бүл бол хагардаг шилэн бөмбөлгтэй адилхан тийм эмзэг ид учраас яг тэр одоо эмзэг гэдэг утгаар нь бас их найдагнаж хайрлаж бат бүх бүтэн байлгахын тулд хүн болгон дар бүрээ бас их ухаалаг, туйлбартай, тууштай их тийм одоо холыг харсан зүг бодолтой, эерэг хандлагатай байхын зүйтэй болов уу гэж боддог. Тэгээ бүх гэр бүлүүд дааз жаргал, эрүүл энх их тух сайн сайхан бүхнийг бас халуун дулаа хайр гэж бүгдээр нь. Гэхдээ яг л бид бүгдээрээ хайрын ургам л уу, хайрын бүтээх. За өнөөдөр анхны дугаар ингээд энэ төрөйд өндөрлөе гэж бодож байна. Тэгээд урилга хүлээж авч оролцсонд маш их баярлалаа. Зочноор орсонд маш их баярлалаа. Анхны зочноор орсонд их бэлгшээж ийн булган сүйл байх болох гэдэг. Оо сайхан тий. Ахаа тий. Тий тэгээд өшөө Монголын олон мундаг сайхан гоё осууд маань зөндөө оролцох байх. Тэгээд төрөөс илүү мундаг өчнөө маш олон сайхан зүйлүүдийг хэлж өгнө гэдэгт өнөөс эргэлзэхгүй байх. Тэгээд ийм сайхан санаачлал тий гаргасан таартай маш их
баярлалаа. Ялангуяа манай Монголын нийгэм бас ийм стресс бүхнэл ихтэй байгаа энэ цаг үед бол бас ийм гялбаа мэт ийм сайхан гэрэл түгэж хагаад таарихаа гэгээ үйлсэд бас шин сэтгэлээсээ амжилт хүсье. Баярлалаа. За ингэ өнөөдрийн маань нэвтрүүлэг та бүхэнд нэлээд үр өгөөчтэй сайхан байсан байхаа гэдгийг итгэлтэй байна. Ягаад үг гэхээр би таяр ч гэсэн маш сайхан мэдрэмж төрж байна. Ингээ дараагийн нэвтрүүлэгтээ бас дахиад нэгэн өөр хасаас бас хасын жорийн талаар мэдэж авна гэж тэсэн ядаг хүлээж. За тэгээ та бүхэн сая манай хоёр зочны маань хайрын жорыг та бүхэн бас одоо харсан байх. А тэгээд энэ хайрын жоруудыг бас амьдралдаа бас хэрэгжүүлээрэ гэдэг хэлмээр байна. А тэгээ өнөөдөр нөө хосын жор гэдэг энэ нэвтрүүлгийн маань хамгийн анхны дугаар учраас битээр энэ дугаараа бас нэг арай өөр онцгой болгоод одоо бас нэг үзэж байгаа усуд дундаас шагнаа гэж бодсон тий. За тэгээд яан чагнах вэ гэхлээр энэ нэвтрүүлгийн доор та бүхэн комент бичээрэй. За тэр комент нь ямар утгатай, ямар комент байх ёстой вэ гэхлээр одоо өнөөдрийн маний зочдын ярьсанчлан өөрсдийнхөө яг одоо хосуу та бүхэн өөрсдийнхөө амьдрал тулах одоо тулгарсан тэр асуудлыг ямар жороо яаж шийддэг вэ? Тэр талаараа бидэнтэй сайхан нин үгөө хуваалцаараа. Тэр дундаас бид хоёр уншиж сонгож аваад та бүхнийг гоё бэлэг өгөх болноо. Тэр бэлгийг нүүдэлчийн компаниас та бүхэндээ бэлэг болгон өгөх болно шүү гэдгийг хэлмээр байна. За ингээд хосын жор нэвтрүүлгийг үргэлж хүлэн аваараа дараагийн дугаараар бас нэг гайхалтай хосын жорыг бүгд тэ хамтдаа сонсох болно. Баяртай үзэгчтэй.